Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз, Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгээс хамтран бэлтгэж буй Монголын түүх цоврал нэвтрүүлэг манай хэлж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлэг 20 дугаар зууны Монголын хамгийн том үйл явдлын нэг Халх голын дайн. Өнөөдрийн нэвтрүүлэгт оролцогчдод танилцуулъя. Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн эрдэмтэн нарийн бичгийн дарга Монгол Улсын шинжлэх ухааны гавьяа зүтгэлтэн доктор профессор Хишигт. Монгол Улсын шинжлэх ухааны академийн түүх археологийн хүрээлэнгийн бүс нутаг орчин үеийн судалгааны салбарын эрхлэгч доктор Мягмар Самбат. Түүхийн шинжлэх ухааны доктор Батбаяр нар хүрэлцэж ирсэн байна. Энэ жил бол түүхт 80 жилийн Халх голын. Халх голын 80 жилийн ойн өндөрлөг дээрээс бид нэр энэ 20 дугаар зууны Монголын түүхэнд гарсан үйл явдлыг дүгнэж түүхийн үүднээс эргэн харах гэж байна. Тэгэхээр 20 дугаар зууны энэ түүхэн үйл явдлыг бол мэдээж 1990-ад оноос өмнөх түүх эслэгдэж 1990-ад оноос хойших түүх эслэгдэж маш их судалсан. Харин 90-ад оноос хойших ерөнхий түүх хөшлөгийн тухайгаас асуудлаас гадна 90-ад оноос хойших түүх хөшлөгийн тухай ашиг тухай бас ярьж өгөө. Ямар шинэ судалгаанууд ер нь Халхын голын дайн 1939 оны 5 сараас 9-р сарын дунд үе үргэлжилсэн энэ 4 сэдв үргэлжилсэн дайны судалгаа бол яг энэ дайныхаа өөрийнх нь сургамж үр дүнг задлан шинжилгээс эхэлж хөгжил хувьслын маш их урт замыг туулж олон 10 бүтээлийг зөвхөн Монгол зөвлөлтийн Японы төдийгүй ер нь дэлхийн эрдэмтэд бичсэн. Энэ судалгаанд бол өмнөөс өмнөх судалгаан дээр бол манай Монголын эрдэмтэд бол бид нэр өөрсдийнхээ материал дээр гараад нэг үнний тухай ярьдаг байсан. Зөвлөлтийн эрдэмтэд бол бас тодорхой зохицуулсан байдлаар түүхэн ойгоор ч юм уу ном бичиж бас л өөрсдийнхээ үннийг ярьдаг байсан. Японы эрдэмтэд ч гэсэн олон 10 ном бүтээлж олон тооны үнний тухай л ярьдаг байсан. Өөрөөр хэлэх юм бол 1990-80-ад оны сүүл үе хүртэл бол Халхын голын дайны түүх бол бүдгэрсэн олон асуудал бол орхигдсон бас үнэн хаа байгааг нь мэддэхгүй болсон тийм үе бол байсан бол 1989 оны 100 манай улс болон Оросын холбооны улс Япон улсын эрдэмтэд анх удаа эрдэм шинжилгээний баг хурлыг манай Улаанбаатар хотод хийсэн. Энэ нь бол 90-ад оноос хойших энэ Халхын голын дайны түүхийн судалгаанд бол цоошин үеийг эхлүүлсэн байна. Тийм үүдийг нээсэн. За энэ бол бидний ярьдаг нөгөө Монголын түүх хөчлөгийн шинжилгээний тэр олон зангилаа асуудлуудтай холбоотой. За мэдээж Халх голын дайныг бол түүхэн баримт төсчил ярина. Түүхэн баримт төсхийн тулд бид нэр Монгол Улсын архив тийм ээ Монгол Улсын сан хүмүүст хадгалагдж байгаа энэ дурсгалуудын тухай тулгуурлаж байгаа. Тэгэхээр Монгол улсад ер нь Халх голын дайныг судлах үндсэн их сурвалжууд ямар шуухан баримтууд байна хадгалагдж байна хаана хадгалагдж байна. За Монгол Улсын хэмжээнд бол Халхын голын дайны түүхэнд толбогдох гол их сурвалжууд бол Батлан хамгаалахын төв архивд бол хадгалагдж байна. Энд бол үндсэндээ 1930-ад оны 35 оны Халхын сүмийн бодлоноос эхлээд 1939 оны сүүлч хүртэл Халхын голын дайны түүхэнд холбогдох байгаль дааны хилцээр үйл явдлын өдөр тутмын тэмдэглэл, байгаль дааны газрын зургууд, фронтын мэдээнүүд, байгаль дааны мэдээнүүд, тушаалууд энтергээд бүх төрлийн баримтууд бол энд гол нь хадгалагдж байна. Түүнээс гадна үндэсний төв архивд Монгол Улсын үндэсний төв архивын түүхийн баримтын архивд бас гол баримтууд хадгалагдж байна. Энэ архивд бол гол нь дайны үед Монгол Улсын нам төр засгаас гаргасан тогтоол шийдвэрүүд, фронтод бичижсэн загтлууд, илгээжсэн элэг дурсгалын тухай загтлууд. За тэгээд албан байгууллагуудаас фронт илгээсэн загтал бичиг энтер гэх мэтлэнгийн ийм улсын хэмжээний ийм том төрийн бодлогын хэмжээний болоод улсын хэмжээний баримтууд хадгалагдж байна. За түүний зэрэгцээгээр тагнуулын ерөнхий газрын тусгай архив байна. Энд бол гол нь дайнч нь бас хөлийн зэргийн оролцсон, хөлийн затаудын оролцсон тэр оролцооны тухай баримт мэдээнүүд. За тэгээд дайны тусгай тагнуулын мэдээнүүд, дайны олзлогчдын тухай мэдээнүүд голлон хадгалагдж байна. За түүний зэрэгцээгээр яг аймаг орон нутгийн архив ч гэсэн тухайлбал дайн болж өнгөрсөн гол нутаг
Орондын архивд бол одоо нөгөө боронтод тусалж ийсэн, ачаа тээвэр хүргэж ийсэн, зэвсэг мэсэг дөөж ийсэн энэ төргээл янз бүрийн баримтууд байна. Ер нь бол үндсэндээ бол халхын голын дайны гол их сурвалжуул Монгол улс болоод Орсын холбооноос за зүүнний зэрэг цэвэр Японд болсон нэлийн архив байна. Тэгэхээр энэ түүхэн үйл явдлыг үнэлж цэгнэх гол их сурвалж бол Монгол улсад ер нь бол хангалттай байна гэж ойлгож байна тийм ээ. Харин энэ бүгд дээрээс гадна гадаад ертөнцид энэ дайны үйл явдлыг хэрхэн одоо дүгнэж ямар бүтээл судалгааны материалууд хаана хадгалагдаж байгаа тухай доктор Батбаяр ярьж өгөө. Тэгэхээр ер нь алх голын дайн гэж бид нар бол үздэг. За энэ дээр бол бас хэлэх ёстой. Энэ 3 орны одоо түүхчид, судлаачдын одоо судалдаг ийм судлагдах юм. Тэгэхээр алх голын дайныг бол Японд бол Номон хааны хэрэг явдал гэж үздэг. Тэр одоо байгаа Номон хаанд болсон Номон хаан одоо бүр даваа гэж тэр одоо газар болсон утгаар нь за хоёрдугаарт хэрэг явдал одоо өөрөөр хэлбэл энэ бол хөлийн мөргөлдөө юм аа гэсэн утгаар нь Номон хааны хэрэг явдал гэж. За Оросын түүх судалд бол алх голын байлдаан гэж ярьдаг. Тэгэхээр бид бол алх голын дайн гэж ярьдаг. Тэгэхээр энэ 3 өөр бас өнцгөөс харж байгаа. Тий, энийг бас хэлхэн зүйтэй байна. Хятад юу гэж байна? За Хятад бас одоо Номон хааны хэрэг явдал гэсэн тэр Японы нэртэй ойролцоо нэрээр тий. оны 9 дугаар сарын 18-нд зүүн хойд Хятад буюу Маньчжурыг эзлэхэд төрөмхий дайны ажиллагааг Кавантууны арим эхэллээ. 3 сарын дотор Маньчжур Японы эзэмшилд орсон юм. 1932 оны 3 дугаар сард Маньчжурт Японы нөлөөний Маньчжугогч тоглоомын улс байгуулж Маньчжчин улсын эзэн хааны сүүлчийн удмын бүү игэгчийг эзэн хаанд өргөмжлөлөө. 1932 оны 6 дугаар сард Японы цэргийн яамны сайд генерал Араки ер нь Японы нөлөөний газрын орчмоор Монгол мэт хоёрын хооронд ойлгомжгүй газар нутаг байхыг хэрхэвч хүсэхгүй. Монгол заавал дорн зүгт хамаарах ёстой гэж бичиж байсан нь түүний эзлэн төрөмхийлэх үзэл бодлын илэрлэл байлаа. Тэгэхээр бид нэр одоо яг 20 дугаар зууны Монголын түүхийн хамгийн томоохон үйл явдал болж өнгөрсөн Халх голын дайны түүхэн улмөр болсон хамар даваа Халх голын одоо баруун биед хөрөлцөж ирсэн байна. Тэгэхээр Халх голын дайны үүссэн нөхцөл байдлын тухай Халх голын дайны одоо эхлэх шалтгааны тухай та эхлээд танилцуулж өгөө. За баярлалаа. Тэгэхээр Халхын голын дайны түүхийг бол одоо Монгол зөвлөлт Япон тэгээд гадаадын олон улсын судлаачид олон жил судалж байгаа л да. Тэгэхдээ энэ судалгааг бол хоёр хувааж үзэх хэрэгтэй. Нэгдүгürt 90-ад оноос өмнөх судалгаа. 90-ад оноос өмнөх судалгаанд бол Халх голын дайн үүсэх гарах болсон гол шалтгааны юуг тайлбарж ийсэн гэхээр энэ бол ерөөсөө Японы Кавантууны армийн эзлэн төрөмгийлэх төрөмгийн бодлогын үр дүн. Энэ зорилготой илгээ тайлбарж ийсэн. За 90-ад оноос хойш Халх голын дайны судалгаа бас шинэ агуулга, шинэ чиглэлээр өгж байгааг та бүхэн бүгдээ мэдж байгаа. Тэгээ энэ үндсэн дээр одоо судлаачид юу гэж үзэж байна гэхээр Халхын голын дайн гарах болсон гол шалтгаан нь тухайн үеийн олон улсын харилцаа, геостратегийн нөхцөл байдал, их гүрнүүдийн бодлоготой холбоотой гэж ингэ тайлбарлаж байна. За тухайлбал одоо энэ ямар бодлого байсан гэхээр Японы хувьд бол Японы Кавантууны армийн хувьд бол одоо энэ Халх голын дайнаар ингэ дамжаад их газар руу орж ирэх, их дайнаа явуулах ийм эхлэлийн цэг нь бол энэ Халх голын дайн байсан. Тийм учраас энэ төрөмгийн дайныг үдээсэн. За хоёрдугаар зөвлөлтийн хувьд бол бас их гүрэнд тэр үедээ бас одоо энэ дайн бас гарах нь Япон зөвлөлтийн хооронд дайн гарах нь гэдгийг ямар тагнуулын олон улсын одоо гадаад харилцааны бүх шугамаараа мэдчихсэн. Тийм учраас дайныг чухам одоо энэ Японы армийн хаашин чиглүүлэх вэ гэдэг асуудал гарч ирсэн. Тийм учраас бас энэ Монголын нутаг дэвсгэрт энэ дайныг явуулах ийм шийдвэр гаргаж зөвлөлтийн 57 дугаар арми 1937 онд одоо Монгол улсын нутаг дэвсгэрт ирж байрлсан. Энэ бол бас Халх голын дайн чухам энэ зөвлөлт Японы хоорондох энэ дайн энэ нутаг дэвсгэрт болох гарах болсон нэг үндэс болсон юм аа гэж судлаач тайлбарлаж байгаа.
1938 оны сүүлчээр Гаунтууны армийн штаб Манжго зөвлөлтийн хөлийн бодлооныг шийдвэрлэх хөтөлбөр гэсэн энэ төлөвлөгөө зохиож гаргасан юм. Уг хөтөлбөрт хэрвээ эсрэг хүчний талаас төрөмхийлэн халдвал завшааныг үл алдан угтан цээрлүүлэх. Үүний тулд зөвлөлтийн хилд төр довтлон орж зөвлөлтийн цэргийг Манжуурын нутагт өдөн оруулж болно. Хөлийн шугам тодорхой бус газарт тухайн газар нутгийг хариуцсан тэргүүн шугамд байгаа ангуудын дарга нар өөрсдийнхөө дураар хөлийн шугамыг тогтоож болно гэж эзлэн төрөмхийлгснээгаа тодорхойлжээ. Японы парламент цэрэг дайны зардалд өөрийнх нь түүхэнд байгаагүй их зардал баталж орон даяар бүх нийтийн цэрэг датлага явууллаа. Гаунтууны армийн штаб бүгд наримдах Монгол ард улсыг эзлэх байлдаанаа халхын голын орчим хийхээр төлөвлөсөн юм. Хэрвээ халхын голын орёныг эзлэвэл Монгол төдийгүй зөвлөлтийн өвөр байгалийн чиглэлд төрөмхийлэл үйлдэх бүрэн боломжтой байсан юм. За нэгдүгээр тэр байна. Хоёрдугаарт мэдээж халх голын дайн бол зөвхөн цэрэг дайны үйл ажиллагаа биш. Энэ бол одоо улс төр дипломатын үйл ажиллагаа. Тэгэхээр бид нэр түрүүн хишгт доктор ярьлаа 90 оноос хойш одоо шинээр халх голын дайны түүхийг судлахдаа бид нэр цэрэг дайны ажиллагаагаа гүнзгийрүүлэн судлахаас гадна халх голын дайныгаа дэлхийн бодлого ялангуяа одоо олон улсын харилцаанд тавцан дээр тавьж тэр өнцгөөс нь одоо судалгааг нь илүү хийя гэсэн ийм бас шинэ хандлагууд сүүлийн үед гарч байгаа. За сүүлийн үед гарсан бүтээлүүдээс зүгээр товчхон дурдах юм бол Японд бол халх голын дайныг бас 45 оны 39 оны 8 дугаар сар гэсэн утгаар нь одоо зөвлөлт улс Япон, тэрвийн Германы гурвалжин ийм дипломат бодлогын дунд тавьж судалсан бүтээлүүд бас сүүлийн үед их гарч байна. Олон их гүрнүүдийн харилцаанд тий. За Оросын холбооны улсад шин бүтээлүүд их гарч байгаа. Зүгээр сүүлийн нэг бүтээл дурдахад тэр олон улсын харилцаа талаас нь тухайн үед зөвлөлт улсын гадаад хэргийн ардын комиссар байсан гадаад явдлын яамны сайд байсан Молдовын ач хүү Никнов Молдовын тухайд 2 ботном гаргасан. Энэ дээр бас халх голын дайны асуудлыг Оросын түүхчид бас шинээр авч үзэх юм хандлагууд ажиглаж байна. Дайны одоо энэ эхлэх уг сурвалж, эхлэх одоо нөхцөл байдлын тухай өнгөрсөн бо доктор. Тэгэхээр яг энэний өмнө бас нэг юм онцолж хэлэхэд сая одоо Бата хоёргоо хэлж байна. 90-ад оноос өмнө бол Монголч гэсэн энэ халх голын байлдаан гэж одоо бичиж ингэж ярьж ирсэн. Тэгээ одоо бол манай Монголын түүхчид бол одоо энэ бол байлдаан биш дайн байсан юм а гэдгийг хүлээн зөвшөөрсөн. Түүхчид бол санал нэг байгаа. Түүхчид бол нэгдсэн нэг ойлголт. Монгол улсын хувьд бол тийм ээ. Тийм учраас одоо Монгол улс нийгмээрээ бас ийм нэгдсэн нэг ойлголттой болмоор байна. Түүхчид дайн гэдэг бусд нь одоо байлдаан гэдээ яриад байдаг. Тэр байтугай одоо төрийн баримт бичиг хүртэл одоо халх голын байлдаан гэж томьёолж байна. Энэ бол бас их сонирхолтой. Ягаад гэвэл энэ төр засгаас энэ түүхтэйг тэмдэглэх гэж байгаа бол түүхчдийн юм уу, судлаачдын нэгдсэн байр суурийг их гаргах хэрэгтэй. Гэтэл одоо шал өөр тийм ээ байлдааны төдий. Одоо магадгүй байлдаан боллоо удахгүй хэрэг явдал болж магадгүй 90 жилээр. Тэгээд 100 жилээр магадгүй энэ бол одоо дими явдал байсан гэж үзэх. Энэ аюултай. Зүгээр яг түүхчид яагаад дайн гэж үзээд байгаа юм гэхээр яг Оросын холбооны улс Япон зэрэг тийм том гүрний хэмжээнд бол авч үзэх юм бол том харимтай том гүрний хэмжээнд авч үзэх юм бол яг жижиг хэмжээний юм шиг байлдааны хэмжээнд байж болно. Монгол улсын хувьд бол энэ өөр асуудал. Тухайн үеийн Монголын нөхцөлд аваад үзэх юм бол жишээлбэл одоо Монгол улсын халхын голын дайны жил дөрөвд одоо улсын төсвийнхээ 39 онд улсын төсвийнхээ 50 гаруй хувийг батлан хамгаалах хэрэгцээнд зарцуулж исэн. Улс орон тэр чигээр одоо дайны байдалд шилжчихсэн байсан. За Монголын ардын хувьсгал цэрэг тэр үед одоо нэг 17.5 мянган хүнтэй байсны тэрний 50% нь дайнд оролцсон. За тэгээ газар нутгийн хувьд бол яг бид нар ингээ халх голын тэнд нэг жижигхэн газар нутгийн хэмжээнд болсон гэж ойлгоод байгаа юм шиг боловч үнэндээ одоо ингээд газрын байлдаан бол халх голынхоо зүүн эрэгт голчлон болсон. Агаарын байлдаан бол нааша Японы нисгүүсэнд хамсгийг бол одоо хэд хэдэн удаа бөмбөгдсөн. Чоосон хотыг бөмбөгдсөн.
Ингээд энэ улс орныхаа хэмжээнд тэр үеийн Монгол улсын хэмжээнд ингээд аваад үзэх юм бол яа харахгүй нь бол дайн байсан юм байна. Тийм ч учраас нөгөө манай найрагчид бол алх голын дайн бол хайртай өхнөөс дайснаас хамгаалсан хамаг ардын дайн байсан юм а гэж ичдэг чинь яг үнэн байгаа. Тэр бол одоо ингээд судалгааны явцад яг тодорхой болж шүү дээ. За дайн үүсэх нөхцөл бол 1930-аад оныхынд бол тодорхой болсон. Олон улсын одоо байдал тэр үед нэлээд одоо энэ зүүн хойд Азийн бүс нутагтаар ээдэртэй болж эхэлсэн тийм ээ. Энэ нөхцөл байдлын тухай. Тэгэхээр 1900 бид нэр 35 оноос халхын сүмийн бодлоноос ер нь эхэлж ярьдаг л да. Дайны асуудал. 1935 оны ихэр Япон манжийн цэргүүд манай улсын хилд нэвтрэн газар орны зураг авах дагнуул дуршуул ажил хийх явдал идэвхжлээ. 1-р сарын 28-наас 29-нд шилжих шөнө 10-аад хүнтэй бүлэг хэл зөрчихийг оролцсон юм. Багадраг гонгор хэдийгээр ганцаараа байсан ч эрэлхэгээр тулалдаж тэднийг эх орныхон хэлийг алхуулалгүй хөөж гаргалаа. Ийхүү эх оронд онгоргсон тангарахтан үнэнчээр эрэлхэгээр хамгаалсны учир түүнийг бүгд найрамдах Монгол ард улсын баатар цолоор шигнасан юм. 3-р сарын 12-нд болон дэрсний хавьд 24-нд Хоёр нуурын орчмоор Япончууд их хүчээр томцоход манай 6-р морь дивизийн 17-р морьтроны дайчид эсэргүүцсэн байлаа. Энэ тулалдаанд анх удаа манай нисгэгчд оролцсон. Эднээс эрэлхэг зөргөөрөн онцгой шалгарсан нисгэгч Дамчаагийн Дэмбэрэл, Чоймлын Шагдарсар нарт агаарын Зоригт Баатар улсын эрхэм нисгэгч цололгож байлаа. Тэгтээ бол бас нарийн ярих юм бол 1932 оноос ч ярьж болно. Яагаад гэвэл 32 онд Япон хятадын зүүн хойд хэсгийг эзлэн төрөмгийлээд тоглоомын Манжго улс гэдгийг байгуулсан. Өөрөлд энэ Манжго гэж улс одоо тоглоомын улс бол Зүлбод улстай ч тэр манай бүгд Монгол ард улстай тэр шууд хилдэг. Ийм тоглоомын улс бий болсон. Тэр өөрөлд бидний хувьд бол Манжго улсын төв нь одоогийн Чанчун хот. Тэр үед бол Шинжин гэж нэрлэж байсан нийслэл нь. Одоогийн бол Чанчун. Гэрийн мужийн. Тий. Одоогийн Чанчун хот. Тэгэхээр 32 оноос ер нь бол зүүн хойд хятад байдал хорцсож эхэлсэн. За Зүлбод улс ялангуяа түүний удирдагч Сталин бол 32 оноос эхлээд бүгд Монгол ард улсын батлан хамгаалах асуудалд сэтгэл төгсөж эхэлсэн байдаг. Ер нь Япончууд энэ манжуураар дамжаад бүгд Монгол ард улсын аюулгүй байдал газар нутагт занал хийлж эхлэх нэ гэсэн ийм одоо дохио өгж эхэлсэн. За үүний анхных нь бол тэр 35 оны халхын сүмийн бодлоо. За халхын сүмийн бодлоон дээр тухайн үеийн бүгд Монгол ард улсын удирдагчид ерөнхий сайд гиндэн удирдагчид бол их одоо хүч төвчээртэй хандсан. Энэ дээр бол тий хүлээцтэй бид одоо Японтой юу юугүй тий шууд одоо дайн байлдан үүсэхгүй тий энэ дээр бол одоо хүлээцтэй хандъя гэж. За энэ ч бас зөв байсан нь бол нотлогдсон сүлд. За ингээд халхын сүмийн бодлооноос болоод манжуур өртөөн дээр тэр одоогийн энэ зөвлөлт хятадын хил дээр байгаа төмөр зам бомб байгаа шүү дээ манжуур гэж. Тэр өртөөн дээр 35-аас 37 онд хөлийн хилцээ болсон. Нэг талаас бүгд Монгол ард улс, нөгөө талаас Манжго улсын төлөөлөгч. Түүхэнд бол манжуурын хилцээр. Тий, түүхэндээ манжуурын хилцээ. Тэгэхээр энэ дээр бас нэг сонин зүйл байдаг л да. Халх голын дайнд хөргөлгүйгээр одоо дипломат аргаар хилцээний аргаар энэ одоо хөлийн асуудлыг шийдэх боломж байсан уугүй юу гэж. Тий, тэгэхээр энэ дээр манай бас түүхчид нэлээд бас тийм ажил хэрэгч маргаан өрнүүлдэг. За хөлийн хилцээ 2 жил орчим яваад бол ингээд үр дүнд хүрээгүй тасалдсан. За үүний одоогийн өндөрлөгөөс харах юм бол цаад учир нь гарцаагүй Москва, Токио хоёрт учир нь байна. Тий. Хэдийгээр одоо Монголын асуудлаар Монголын төлөөлөгч ярьж исэн боловч одоо цаад шийдэл нь Токио, Москва хоёрт байсан учраас энэ хилцээ бол үр дүнд хүрээгүй. Зүгээр өнгөн дээр явагдчихсан шүү дээ.
встречи сессии Верховного Совета СССР глава советского правительства товарищ Молотов заявил, что границу Монгольской Народной Республики в силу заключенного между нами договора о взаимопомощи мы будем защищать так же решительно, как свою собственную границу. Одоогийн өнөөдрийн бүгд найрамдах талд улсын өвөр Монголын өөртөө засах орны Хүлэнмөөр аймаг, Хянган аймгийн газар нутаг бас энэ дайны түүхэнд газар нутгийн бүсэд хамрагдана. Яагаад гэвэл одоо Хайлаар хотод бол Японы Каунтоны армийн гол хүч байрлаж байсан. За Хайлаар хотоос гол хүчээ татаад одоо энэ халхын голын зүүн талд Номон хаан гэж байгаа. Яг хэлийн цаах нь одоо бүгд найрамдах талд улсын өвөр Монголын өөртөө засах орны шинэ арга зүүн гошууны нутаг Амгалан хотоос уршаа нэг 20 км газар Номон хаан гэж газар. Тэнд бол одоо энэ халхын голын дайнд оролцсон гол анги нэгтгэлүүд нь байрлаж байсан. Тийм ч учраас одоо Хятад Японы судлаачид бол Номон хааны дайн гэж нэрлэдэг байгаа ш. Тэр Номон хааны дайн гэж нэрлэдэг байгаа нь ямар учиртай гэхээр тэр газрын нэр. Тэнд нөгөө энэ халхын голын дайнд оролцсон Японы армийн гол хүч байрлаж байгаа л наашаа давшланд орсон. Тийм учраас Номон хааны дайн гэж нэрлэдэг байгаа. Тэгээ ерөнхийдөө бол одоо ингээд өөр нуур ингээд энэ хэлийн дагуу Японы олон Кантоны армийн анги салбар үнцэн хүчүүд нь байрлаж байна. За түүний зэрэгцээр 1939 оны 9 сарын байлдаа халхын голын дайн чинь бол одоо 8 сарын 20-нд ерөнхий давшилт эхлээд 30-ны хооронд 10 хоногийн дотор одоо энэ халхын голоос хил бүртлэх энэ бүс нутагт бол гол хүчийн бол Японы армийн гол хүчийн бол үндсэндээ устгасан шүү дээ. Тэгэхээр энд ялагдал хүлээсэн Японы арми урдуур одоо эндээс бол 60-70 км-ийн өмнө байгаа тэр ман уул, эрс уул тэрүүгээр наашаа давшилтанд орж ихсэн. Урдлаасаа бүр эсрэг чиглэлээр урдлаасаа. Тэгэхээр тэр хүч нь тэр халуун аршаан гэдэг газарт ирж ирсэн. Тэгэхээр халуун аршаанд бол Японы армийн Каунтоны армийн удирдлага бол 1935-аас 1937 онд одоо өнөөгийн Улаанхат хотоос энэ халуун аршаа хүртэл төмөр зам тавьсан. Тэр бол цэргийн зориулттай төмөр зам байсан. Тэр төмөр замаар бол тэнд бол одоо цэргийн гол хүчээ бас нэг хүчээ татан азар зэр зэвсийг цэрэг татан азарж байрлаж үзсэн. Тэгэхээр халуун аршаанд байсан цэргүүд бол 1939 оны 9 сард бол ман уул эрс уулын чиглэлээр бас довтолж орж ихэлсэн. Тэнд бас томоохон байлдаа орсон. Тийм учраас энэ халх голын дайны нутаг дэвсгэр бол ер нь бол ингээд их өргөн нутаг дэвсгэрийг хамарсан л да. Халх голын одоо дайн эхэлсэн. Энийг бол манай түүхэнд зарлаагүй дайн гэж хэлдэг. Тий. За зарлаагүй дайны учрыг. Тэгэхээр халх голын дайны эхлэлтэй холбогдуулаад 1939 оны 5 дугаар сарын 11-нд 26-аад хүнтэй одоо тий Япон манжийн талаас зэвсэгт давталгаан эхэлж бол эхэлсэн гэж байгаа. Нөгөө тал одоо бол сүүлд бол энийг бол бас энэ эхлэлийн өдөр дээр би бас ярьчих гэж бодож байна. Эхлэлийн өдрийг бол 5 сарын 28-нд одоо 400-аад тийм ээ хүч нэмэгдүүлсэн илүү их хүчээр дайрч одоо тэр нөгөө Японы Камацубарагийн 23 дугаар дивизийн тийм ээ 64 дугаар мортороо Ямагатагийн хороо одоо 400 гаруй техник зэвсэгтэй одоогоор дайрсан гэж үздэг. За энэ тэгэр холбогдуулаад энэ зарлаагүй дайн гэж мэдээж хэрэг Японд одоо тэ ямар нэгэн байлдааны дайн гэдэг маань бол одоо улс төрийн хилцээрийг тийм ээ эсгэлтийн хүчээр ингэж хүчирхийлэлээр бол үргэлжлүүлж байгаа үйл явдал. Тухайн үед бол одоо бидний бас ойлгож хэлснээр олон улсын байдал дээр ч гэсэн бас нэгэндээ дайн зарлж байгаа тийм ээ зарлж байгаа гэдэг. 45 онд бол бид нар зарлаа шүү дээ. 45 оны 8 сарын 8 зөвлөлбод улс зарлаад 10 бол албан ёсоор бол манайх Японд дайн зарлана. Гэтэл ийм байгаагүй хэлийн мөргөлдөөнөөс үүссэн энэ үйл ажиллагаагаа яг тэр чигээр нь тийм ээ Япон манжийн зүгээс байх ёстой юм шиг л яваад ороод ирсэн учраас бол манай судлаачид одоо доктор болд энэ төр бол энэ бол зарлаагүй дайн юм а гэсэн. За энэ дээр бас доктор Батбаяр бол бас томоохон судалгаануудыг хийсэн. Тэгэхээр энэ тэр Монгол манжуурын хэлэлцээрээр шийдэж чадаагүй асуудлаагаа л
цэрэг зэвсгийн хүчээр бүгд найрамд Монгол ард улсын дархан хил таалдаал ингээл тэр одоо арианаар бол довтлогоо эхэлжээл тэгэл нэгэнт одоо довтлоод ороод ирсэн зүйлийг бол бид нэр өөрийнхөө тусгаар тогтнол бүрэн эрхт байдал нутаг дэвсгэрийнхээ өмнөөс бол зайлшгүй тийм ээ хамгаалах ёстой харилцсан сөргөлдөө үүсэж байгаа ингээл балдааны ажиллагаа эхэлж байна л да. Тэгэхээр халхын голын дайнд бас бусад дайнуудтай харьцуулахад бас онцлог байна. Хэд хэдэн юмыг байна. Тэр дотроос би 2-3 юмыг дурдъя. Жишээлбэл халхын голын дайны түүхэнд бол одоо дэлхийн дайны түүхэнд агаарын хамгийн том тулдаа энэ халхын голын дайн болсон. Нисэх онгоц 2 талаас одоо оролцсон 1000 гаруй нисэх онгоц оролцсон. Ийм агаарын хамгийн том тулдаа. За хоёрдугаар танк гэдэг бол тэр үедээ бол бас орчин үеийн зэвсэг тооцогч байсан маш хүчрхэг. Тэгэхээр бас энд бол танкийн хамгийн том тулдаас. Одоо бид нар 900 өндөрлөг ихтэл тэнд чинь одоо зөвлөлтийн армийн танкийн батальон, 900 командсан танкийн батальон тэр стратеги хамгийн чухал газрыг эзэлж аваад тийм учраас 900 өндөрлөг гэж нэрлэгдсэн тийм түүхтэй. За 3 дугаарт бол Монголын армийн хувьд бол одоо хэдэн мянган жилийн түүхтэй Монголын морь цэргийн одоо яг хамгийн сүүлчийн чивэн дэхтэй сүүлчийн хамгийн том дулаа. Тэгээд бас нэг орчин үеийн морьт механикжуулсан арми. Тэгээ яг уламжилт яг цэвэр морь цэрэг биш. Тэгээ морь цэргээ жаахан синтез механикжуулсан их буу хоёрт танк пулемет энтэй хосолсон юм морь цэргийн бас нэг хамгийн том тулдаа. Тэгээд Монголын армийн одоо энэ эзэн Чингис хаанаас улбаатай энэ морь цэргийн хамгийн сүүлчийн тулдаан 45 онд тулдаан тэрний өмнөх хамгийн том дайн бол одоо энэ халхын голын дайн. Өөрөөр хэлбэл Монголын морь цэрэг бол дэлхийн 2 дугаар дайны эхлэлд оролцож энэ дайны хувь зайг шийдвэрлэхэд томоохон үйл явдал үүрэг гүйцэтгсэн юм а гэдгийг харуулж байгаа. Саяхан нэг халх голын тухай баримт итгэн гарсан. Японочдын хийсэн. Тэрэн дээр бол халх гол Номон хааны энэ хэрэг гэгч болвол Японы эзэн хааны ямар нэгэн шийдвэргүйгээр тодорхой нэг одоо тэнд Кавантууны армийн удирдлагын одоо нэг ёсондоо бол санамсаргүй дураараа авирсан нэг ийм дур зоргийн шийдэл байсан гэж хэлж байна. Энийг одоо манай төвчид юу гэж үзв? Яг одоо манай дүүгчид олон жилийн турш нэг Танаки меморандум гэж ярьж байгаа тий. Тэгэхээр энэ бол гол агуулга нь ийм одоо байлдааны төлөвлөгөө Японд байсан уу юу гэдэг асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр Японы дүүгчид бол энийг үгүйсгдэг тийм баримт бичиг байгаагүй гэдэг. Олдохгүй байна. Тий, олдохгүй байна. Тэгвэл яг хамгийн гол нь тийм нэртэй баримт бичиг байсан уу байгаагүй юу гэдэг бол өөр асуудал. Ер нь Японд энэ цэрэг дайны бодлого төлөвлөгөө байсан уу гэвэл байсан шүү дээ. Байсан учраас л тэр 37 оноос эхлээл зүүн хойд хятадыг эзлээл дараа нь Монгол руу төрөмгийн их үйл ажиллагаа хаяад хэлж байна. Явуулж байгаа, уламж хэлж байгаа. Хэрвээ халх голд ялаг түлээгээгүй бол ийшээ өвшөө хаашаа явахаас нэг бид нар төсөөлөхөө аргагүй шүү дээ. Тийм учраас энэ бол халх голын дайн бол зүгээр нэг одоо цэргийн эрхтний дураараа гаргасан шийдвэр юм уу? Эсвэл нэг хэсэг бүлэг цэргийн дарга нарын одоо замраагүй дураараа эзэн хаандаа мэддэгдэлгүй хийсэн ийм үйлдэл биш. Энэ бол одоо Японы төрийн бодлогоор тэр дайны бодлогын хүрээнд явагдсан томоохон цэрэг дайны үйл ажиллагаа л гэж одоо манай дүүгчид бол дүгнж байгаа. Оросын холбооны улсын дүүгчид ч гэсэн ийм байр
Тэр бодлогын тусгал нь үргэлжилнэ. Энэ их. Ерөөсөө дайн гэдэг чинь улс төрийн бодлогын үргэлжил. Тийм учраас энэ бол Японы улс төрийн бодлоготой холбохоос өөр арга байна. Японы судлаачид энэ асуудал дээр юу гэж үзэх юм? Японы судлаачид бол бас өөр үзэлтэй л дээ. Дотроо. Тий, дотроо. Тий. За нэг хэсэг нь мэдээж энэ бол одоо санамсаргүй зүйл байгаагүй. 30-аад оноос эхэлсэн тий зөв тесттэй бэлдчихсэн. Чиглэсэн тэр бодлогын одоо үргэлжлэлээ гэж. За нэг хэсэг нь сая өөрөө ярьлаа. НХК-гийн хамгийн сүүлийн одоо шинэ баримт кино энэ дээр бол гарцаагүй энэ намаа хааны хэрэг явдал харин үүссэн тэгээд өрнөснийг бол Каунтуны армийн штабтай холбож ярьж байгаа. Каунтуны арми бол одоо зүүн хойд хятад бие даасан улс дотор улс шиг болчиход ийм одоо хүчтэй арми болцсон байсан. Токиод байгаа жаншинтай бааж сонсдгоо, эзэн ханааж сонсдгоо ингээд дураараа за энэ хэсэг одоо их эрх мэдэлтэй офицеруудын тийм одоо үйл явдлаас болж энэ намаа хааны хэрэг явдал үүссэн юм аа. Тэгээд өргөцсөн юм аа гэсэн ийм тайлбарыг бол бас сүүлийн үед нэлээд Японы одоо судлаачид хийж байгаа. Гэхдээ энэ дээр бол түрүүн бид хэллээ дотроо бол маргаантай байгаа. Энэ маргаан бас одоо үргэлжилж байна. Тэгээ үүнийг бид бас одоо судлах ёстой тийм. Хишг доктороос асууя. Дайн эхэллээ. Монгол улсын нөөц тийм ээ цэргийн хүч тухайн үеийн одоо дайнд бэлэн байсан уу? За 1930-аад оны дунд үеэс нэгэнт бүгд найрамд Монгол улсын гадаад аюулгүй гадаад орчин бол аюулд нүүрлж ирсэн үед бол Монголын төр засгаас бол Монгол Ардын хувьсгал цэргийн хүчийг бэхжүүлэх тийм ээ улс орны батлан хамгаалах хүчийг одоо янз одоо тухайн үеийн болцоотой бүх аргаар бол одоо бэхжүүлэх арга хэмжээг бол авч ирсэн. За энэний нэг хэсэг нь бол яа харахгүй зөвлөлт улсын одоо тусламж дэмжлэгтэй бол цэргийн харилцаа маш их хитвэгчж ирсэн, янз бүрийн хэлбэрээр явж ирсэн. За энийг бол би нэг 3 үндсэн зүйлээр товчхон хэлье гэж болж байна. Бүгд найрамдах Монгол ард улс ер нь 1932 онд бүх холбоотын коммунист большевик намын дэргэдэх Монголын коммунист Ворошилов даргатай байгуулагдсанаас хойш бол бүгд найрамдах Монгол ард улсын талаар явуулах бодлогод бол маш их өөрчлөлт орсон. Тэр бол яг өмнө нь нөгөө зэвсэгт туслах гараад Монголд болсон нөхцөл байдал нь бол нэг талаас улс төрийн талаар бол одоо бодлогоо өөрчлөлт төрсөн. Хамгийн гол зүйл нь бол өнөөдрийн бидний ярьж байгаа энэ бүс нутагт бий болсон аюулгүй байдал. Нөгөөх талаас энэ бол аюулгүй байдал зөвхөн бүгд найрамдах Монгол ард улстай холбогдохгүйш зөвлөлт улсын хувьд манай улс хин юм бэ? Тэдний эрх ашигтай яаж нийлэх юм? Бүс нутагт тийм ээ одоо энэ талаар бол Батбаяр доктор бол өөрийнх нь олон номнууд бичсэн л дээ. Бүс нутагт бүгд найрамдах Монгол ард улсын геополитикийн ач холбогдол өсөд ирэхэд яг тухайн нөхцөл байдалд бол Япон зөвлөлт улсын одоо хоорондын сөргөлдөөн боллоо гэж үзэхэд бол энд цорын ганц холбоот нь бол манай улс. Тийм учраас энэ холбоотны одоо буфер бүсийнхаа дээр 100 их хүрний бодлого чинь 100 жилээр үргэлжилж явдаг юм чинь энэ улсын батлан хамгаалах хүчийг бэхжүүлэх бол зайлшгүй шаардлагатай байсан. Нэгдүгээрт нь стратегийн зориулалттай барилга байгууламжийг байгуулах. Хоёрдугаарт нь 1936 оны протокол гэрээ түүний дараагаар бол 37 оны эхээр бол 57 дугаар онцгой корпусыг бүгд найрамдах Монгол ард улсад байгуулж түүний бүх хангалтыг хийж исэн. За тэгээд 3 дугаарт нь бол одоо улс төрийн одоо тэг бүгд найрамдах Монгол ард улсад одоо улс зөвхөн цэргийн зориулалттай биш бос одоо аж ахуй зориулалттай энэ олон байгууламжуудыг байгуулсан энэ цогц арга хэмжээнийхээ үр дүнээр бол нэг талаас бүгд найрамдах Монгол ард улсын батлан хамгаалах хүчийг бэхжүүлж чадсан. Нөгөө талаас зөвлөлт улс бол одоо хатуухан хэлэхэд болцсошгүй дайны нөхцөл бүгд найрамдах Монгол ард улсын нутаг дэвсгэрийг бэлтгэж чадсан. За Монголын талаас нь аваа зүгээр энэ дэр цаг бага байгаа учраас хэлье. Манай ах бол Монгол ардын хувьсгал цэрэг бол одоо цэргийнхаа тоог бол 2 дахин нэмэгдүүлчихэж байгаа шүү дээ, тийм ээ. Тухайн үед чинь баруун аймагуудаас болон алслагдсан аймагуудаас цэрэг татагддаггүй байсан бол татдаг болсон. Зүгээр яг энэ ном зохиолуудыг уншаад бүтээл төрөлжлөдөг үзээд байхад бол тухайн үеийн дүр зураг бол тийм ээ ямар байсан бэ гэх юм бол одоо залуу эрчүүд нь бол цэрэг татагдаж одоо үүргээ биелүүлж явах өвгөт хөвгшт нь бол одоо нөгөө шангийн мод зөөгөөд хил рүү явж идэг эмэгдүүд нь бол хүүхдүүд нь ухуул хуудас тараагаад шатаж идэг шиг өөрөөр хэлэх юм бол энэ нөхцөл байдалд бол бүгд найрамдах Монгол ард улс бол дайнд бол одоо
бүх хүн тийм ээ нийгмээр өөрийнхөө төлөө байсан. Яг хуу энэ дотор бол цэргийн удирдлагын асуудал, бие бүрэлдэхүүний асуудал дээр хилмигдүүлэлтээс болж гарсан одоо тийм ээ хохирол учрал энэ төр гэж би гэхдээ бид нар бол ямар ч гэсэн тохиолдолд бол яагаад дайн гэж монголчууд үзэж байгааг тулаар Мөнгөн самбаа доктор хэлсэн улсын төсвийн 52% тийм ээ зарцуулж ирсэн. Тэгээд нөгөө халахын голын дайн бол халахын голын дайн байсангүй хайртай бүхнээ хамгаалсан хамаг ардын дайн байлаа гэдэг л энэ л одоо утга орших байна л да. Одоо бидний жишээлбэл энэ хамар давгаар жишээлбэл ирэхэд одоо энэ Жуухийн командын байр, Монгол Ардын Ойцгол цэргийн командын байр, эх орны төлөө фронтын одоо Монголын сэтгэл зүйн түүхэнд цорын ганц фронтын сони эх орны төлөө сони фронтын байр, тэгэл одоо ард тал имлэг бүгд энд ийсэн шүү дээ. Энд өрилж ийсэн. За нэрмжит хөлийн застав гэхэл одоо энэ чинь хөлийн цэргийнхний одоо энэ хөлийн халахын голын цаана Монгол улсын баатар Төмөр баатарын нэрмжит Эрс уулын застав гэдэг. Монгол улсын баатар Фунцгийн Чогдонгийн нэрмжит заставууд байна. За тэгэл энд бол одоо халахын голын дайны түүхтэй мөнхөлсөн олон дурсгалт газрууд байна. За яагаад ингэж бид нар өнөөдөр хүртэл энэ дайныг мартахгүй ингэ мөнхлөөд байгаа юм гэхээр энэ дайн бол зөвхөн Монгол улс нэгдүгээр Монгол улсын тусгай тогтнолыг авч үлдэхэд газар нутгийн бүрэн бүтэн байдлыг хамгаалахад их чухал үүрэг гүйцэтгэсэн. Хоёрдугаарт ерөөсөө дэлхийн хоёрдугаар дайны түүхэнд маш том эргэлт болсон ийм дайн гэж үзэж байгаа шүү дээ. Ямар учиртай гэхээр хэрвээ Японы арми энд буцахогдоогүй байсан бол ингээд их газар руу энэ Монголын нутаг дэвсгэрээр дамжаад Евразийн их газар энэ нутаг руу их том дайн явуулах байсан. Энд ялагдсан Японы арми их газрын төлөөх тулдаанаа зогсоогоод фронтын чиглэл шал өөр чигт зүүн Азийн далайн тийшээ чиглэсэн шүү дээ. Ийм одоо хүн төрөлхтний түүхэнд томоохон үйл явдал одоо эргэлт авчирсан ийм дайн байсан учраас Монголын ард түмэн энэ дайны түүхийг мартаж болохгүй. Мөнгөн самбаа доктороос асууя. За дайн өрнөх тэр үед бол халах голын нөхцөл байдал ялангуяа одоо зөвлөлтийн анхаарал тавигдсан. Тэгээд дээрээс нь бол тэр төмөр замын асуудал тийм ээ олон асуудлууд бол явагдаж ирсэн. Ер нь бол далдуураа аль аль нь бэлдэж ирсэн ийм асуудал харагдаж байгаа. Тэгэхээр энэ хамгийн том тулгаралт хаана бол? Яг ер нь бол яг халах голын дайн бол нэлээд хэдэн үе шаттай явагдсан л да. Юуны дөрөнд бид нар түрүүн хэллээ нэг халахын сүмийн 35 оны мөргөлдөөнөөс 39 он хүртэлх 4 жилийн хугацаанд чинь энэ хил дээрх зэвсэгт мөргөлдөөн Япон манжийн талаас Монголын хэлийг давтлах энэ үйл ажиллагаа чинь тасралтгүй үргэлжилжсэн шүү дээ. Бүрэн бүс тооцоогоор бол энэ хугацаанд бол одоо 30 гаруй 40-од удаач одоо хил дээр том жижиг толгоролт болсон гэсэн мэдээ байгаа. Тэгээ яг жинхэнэ том дайн бол 1935 оны 5 сараас эхэлсэн. За тэгээд 5 сарын тулдаан байна. Дараа нь 7 сарын тулдаан байна. 7 сарын 20-нд бол Японы Кавантуны арим халах голыг гаталж Баян цагааны нуруунд дээр гарч ирсэн. Энэ бол Японы арим халах голын баруун талд гарсан хамгийн эхний өгөөд эцсийн ордлого. Тэгээ энэ Баян цагааны тулдаан бол бас халах голын байлдаанд маш том байр суурийг эзэлдэг. Дараа 8 сарын байлдаан тэгээд 8 сарын 20-наас эхэлсэн Монгол зөвлөлтийн зэргийн ерөнхий давшилт гэсэн ийм үе шаттай явагдсан. За түүнээс гадна агаарын тулдаанууд байна. Халах голын дайнд бол одоо хоёр талаас олон тооны онгоц оролцсон агаарын тулдаанууд маш их болж байсан. Ерөнхийдөө бол дэлхийн цэргийн урлагийн түүхэнд өмнө гарч байгаа агаарын тулдаанууд халах голд л болж исэн гэсэн ийм баримтууд бол байгаа юм. Тэгэхээр чинь одоо дэлхийн цэрэг дайны одоо түүхэнд урлагийн түүхэнд бол том одоо ихлэл болж байгаа шүү дээ. Дээрээс нь энэ халах гол дээр магадгүй бактериологийн зэвсэг одоо туршихын эхлэл тийм ээ. Одоо уг суур тавигдж ирсэн тийм 731-р өдрөө чи тэр харбинд байсан тэр салбарууд нь хайлаар ингээл тэрээд болж ирсэн. Цэргийг
толгой одоо удирдах байсан хэн удирдсан бэ? Цэрэн үү? За ерөнхийдөө яг Монгол ардын халхын голын дайнд бол нэг талаас Монгол зөвлөлтийн арим нэг тал, нөгөө талаас Япон манжийн арим оролцсон. Зөвлөлтийн 57 дугаар аримыг бол эхлээд Бэкленко удирж ирсэн, дараа нь Жоков Жанжи ирж удирдсан шүү дээ. 5 сарын сүүлчээс 6 сарын эхнээс эхлээд тийм. За Монгол ардын хувьсгал цэргийг бол ерөнхийд нь бол одоо бүх цэргийн явдлын яамны сайд бүх цэргийн жанжи маршал Чоо болсон бол ерөнхийд нь удирж ирсэн. Гэхдээ Чоо болсон бол 2 удаа фронт очсон. 6 дугаар сар, 9 дугаар сард бол фронт очиж 2 удаа л очсон. Нэг нь бол дайн өрнж явахад нэг нь дайн төгссөн. Дайны төгсгөл тий. Яг одоо халахын гол тулж исэн Монгол ардын хувьсгал цэргийн анги салбаруудыг одоо 5 сараас 7 сарын 1 хүртэл одоо цэргийн явдлын яамны сайд бүх цэргийн жанжны орлогч Лувсан Доной бол удирж исэн тий. Тэгээд Лувсан Доной бол улс төрийн хил сэргийгт хэлмэгдээ 7 сарын 1-нд баривчилсан. Дайны талбар дээрээс. Тий, дайны талбар дээрээс баривчлагдсан. Нөгөө бидний өмнөх нэвтрүүлэг дээр яригдчихсэн улс төрийн хэлмэгдүүл чинь энэ дайны талбар дээр ч гэсэн бас явж исэн. За Лувсан Донойг баригдсны дараа жанжны тушаа маршал Чоосынгийн тушаалаар бол улс төрийн газрын дарга Лавгсрэнг бүх цэргийн жанжны орлогчоор томилсон. Тэгээд Лавгсрэн бол ерөнхийдөө 6 сарын 37 сарын 1-ний үеэр боронт очсон. Дараа нь бол одоо бүх цэргийн жанжийн штабын даргаар 7 дугаар дивизийн дарга цэрэнг томилсон. Тэгээд 7 дугаар сарын 10-ны үеэс эхлээд бол фронтоор байлж байгаа анги салбарыг бол одоо жанжин Лавгсрэн жанжийн штабын дарга цэрэн нар удирдсан. Эдгээрийн удирдлагын дор Монгол ардын хувьсгал царгийн хээрийн штаб бол 7 сарын 10-нд бол байгуулагдсан. Тэгээ хээрийн штаб халх голын хамар даваанд Жоков жанжны командын байрын хажууд бол Монгол ардын хувьсгал цэргийн хээрийн штаб байрлаж исэн. Тэгээд энэ штабаас бол ерөнхийд нь дайныг Монгол ардын хувьсгал цэргийн анги салбаруудыг удирдсан байна. За Батбаяр доктор бол халх голын энэ дайны үйл явдлыг бол үешилж үзсэн тийм ээ. Өөрийнхөө судалгаанд одоо хэдэн одоо үе шаттайгаар авч үзэж болно гэж. Үнэхээр дайны үйл явдлыг бол тодорхой харъя гэвэл үе шаттайгаар одоо харж болох юм аа. Энэ бол мэдээж олон улсынхаа тухайн үеийн нөхцөл байдалтай бас холбоотой юм. Тий. Тэгэхээр энэ дээр би халх голын дайн яг эд явж явах 39 оны 100. 39 оны 100 бол олон улсын байдлыг аваад үзэх юм бол Зөвлөлт улсын өмнө 2 сонголт байсан л да. Нэгдүгээр сонголт нь одоо Гитлерийн Герман фашизмын аюулыг зайлуулахын тулд нэг бол Англи, Францтай одоо холбоотон болох. Эвсэл байгуулах. Эсвэл одоо Германтай холбоотон болж бас одоо дайныг аюулыг хойшлуулах. Тэгэхээр энэ 39 оны 100 Зөвлөлт улс Сталин, Молотовын энэ удирдагчдын хувьд бол халх голд явж исэн цэрэг дайны ажиллагаа, за Москвад явж исэн дипломат ажиллагаа хоёрыг маш нягт уйлдуулсан байгаа нь харагдаж байна. Тэгэхээр 5 сарын 11-нд халх голын дайн эхэлж байна. Тэгэхэд бол Молотов, Риббентроп хоёрын яриа хэлцээ бас. Германы гадаад хэргийн сайд. Тий, гадаад хэргийн сайдтай зөвлөлтийн гадаад хэргийн сайд яриа хэлцээ эхэлж байдаг. За ингээд халх голын дайн түрүүн доктор Самбуу хэллээ. Баян цагаанд одоо ялт болж байдаг. Энэ дээр бол тий 7 сард тэгэхэд бол зөвлөлт Германы яриа хэлцээ яг эд үедээ явж байгаа жишээтэй. Хамгийн сүүлд 8 сарын 20-ны ерөнхий давшилт болоод одоо зөвлөлт Монголын цэрэг хамтарсан цэрэг халх голын зүүн ирэг дээр Каунтоны армийн 23 дугаар дивизийг бүрэн үсэн бүслээд буцсагч яхад Москвад Сталин, Молотов хоёр Германы гадаад хэргийн сайд Риббентропыг урьж явах жишээтэй. Яг тэр цаг. Яг тэр цаг үед. Тэгээд 8 сарын 20-нд ерөнхий давшилт болоод 23-нд бүслээд дуусч явахад 24-ний 3-нд Риббентроп Москвад ирээд 24-ний үүрээр зөвлөлт Германы үл давтлах гэрээнд гар үсгэж зурж байгаа. Тэгэхээр бол өөрөөр хэлбэл би юу хэлэх гээд байна гэхээр Зөвлөлт улсын одоо бодлого бол маш одоо тийм нарийн халх голд болж исэн байлдааны үйл ажиллагаа, Европт явж исэн дипломат үйл ажиллагааг маш нарийн хослуулж явуулжээ. За үүний зорилго нь юу байсан гэхээр Сталин бол ерөөсөө ганц зорилготой байсан. Зөвлөлтийг
хоёр фронт дээр дайн татан оруулахгүй. Европод, Азид. Тэгэхээр ямар ч одоо аргаар хамаагүй Японыг буцсах цэргийн хүчээр. Үүнийг бол одоо Жоков Жанжин даалгасан. Үүнийг чи хийсгүүцдэг. А Европт бол дипломат аргаар дайныг хойшлуулах. Тэгэхээр Германд одоо үл давтлах гэрээ байгуулж иж дайныг хойшлуулсан. Ийм одоо үйл явдал өрнөж ирсэн. Эндээс бол ер нь халх голын дайны түүхийг судлахын тулд бол тухайн үеийн их гүрнүүдийн оролцооны харилцааг бас гаргах ёстой гэдгийг харж байна тийм ээ. Өөрөөр хэлбэл тэр улс орнуудын бодлоготой бас энэ үйл явдал маань холбогдоод байсан гэж. Тийм ч учраас одоо Монголын төвчд бол халх голын дайныг бол дэлхийн 2 дугаар дайны эхлэл байсан юм а гэж сүүлийн үед бол ингэж үзэж байна. Өөрөөр хэлбэл энэ бол зөвхөн одоо Монгол Японы хоорондын цэрэг дайны ажиллагаа биш, бүс нутагт бүр цаашдаа дэлхийн хэмжээнд одоо өрнөсөн их үйл явдлын өмнөх одоо түүчээ болж байсан гэдэг утгаараа бол одоо бас өөрөөр хэлбэл нарийн ярих юм бол 20 дугаар зууны түүхэнд гарсан хоёр их дайны сүүлийн их дайных нь эхлэл нь бол энэ Монголын газар нутагтай уялдаж тий Монголын цэрэг айрам тэрэнд оролцож байсан гэдгийг бол бас харж болохоор байгаа юм. Яагаад цөөн хүчтэй харьцангуй хөгжилд ороо байсан энэ хүмүүсийн энэ улсын одоо цэрэг дайны үйл ажиллагаа дутуу үнэлэгдэх ёстой гэж тийм ээ. Түүхэнд өөрөө хэлбэл заавал уялдаж харах ёстой. За манай одоо энэ үзэгчд маань бол сайн мэдж байгаа. Харин залуу үе маань энэ дайны түүхэн аш холбогдлыг нэлээд сул ойлгож байгаа гэж би ойлгож байна. Яагаад гэвэл төөс цэцгээс 10 жил болоод нэг сандаг. Тийм үү? Үе нэг 10 жил болоод нэг ярих ёстой юм нь халх голын дайн юм шиг. Гэтэл энэ дайны үйл явц гэдэг бол өнөө цагийн улс орнуудын сайн нөхөрлөлийн үйл явдлаар хааж болохгүй. Түүхэнд болоод өнгөрсөн явдал. Тийм ээ? Японтой бид нар өнөө цагт сайн харилцаатай байлаа гэд тэр түүхэнд болсон үйл явдлыг бол зөөлрүүлж харах, эсвэл бусдын судалгааг мартагнуулах ийм явдал бол байж болохгүй. Өөрөөр хэлбэл түүхэн цаг үед болсон үйл явдал бол монголчуудын хувьд түүх. Тэгэхээр энэ түүхийг бол бид нэр өөрийнхөө нүдээр харах, өөрийнхөө одоо тусгалаар үзэх ёстой, баримт байна, материал байна болсон үйл явдал. Тэгэхээр энэ дайнд хичнээн хүн одоо амир өгцсөн бай. Тийм ээ? Ямар одоо цэрэг дайны тодорхой томоохон одоо үйл явдлууд болсон талаар бас үзэгчд маань тодруулж өгч. Тэгээд халхын голын дайн гэж баталж байгааг нотлож байгаа тэр үйл. Халхын голын байлдааныг яг цэрэг манай цэргийн төвчтэй бол хоёр үндсэн хувиад энэ дэр би нэмээ хэлж гэж байна. 1939 оны 5 дугаар сараас 7 дугаар сарын 5 2-нд эхлээд 5-нд бол манайх ялсан тий баян цагааны дулаан хүртэл хориглолтын үе цаашааш нь бол давшилтын үе болов бид нар яалт амжилт байгуулсан. За энэ дайнд бол манай эрдэмтний судлаачдын Батбаяр доктор, Бол доктор эдний гаргасан тоогоор бол 130 гаруй мянган хүн хоёр талаас оролцсон. 800 гаруй онгоц, 1000 танк. Энэ маань өөрөө цэрэг стратегийн цэргийн урлагийн үүднээс аваад үзэх юм бол дэлхийн 2 дугаар дайны өмнөх тийм ээ хязгаарлагдмал орчинд баян цагааны тулдаан бид нар баян цагааны тулдаан гэж байгаа бол энэ маань үндсэндээ танкын том тулдаан 200 гаруй танк оролцсон. Дараагаар 6 дугаар сарын агарын байлдаан. Энэ утгаараа бол одоо дэлхийн 2 дугаар дайны эхлэл болсон ийм том үйл явдал. За манай хувьд гээд аваад үзэх юм бол манайхаас бол одоо хохирлын хувьд бол яг цэргийн төвөгч Гамболтын гаргаснаар бол 990 хүн гэж байж байгаа л да. Гэхдээ энэ орсон бие бүрэлдэхүүний хэдэн хувь байх вэ? Тийм үү? 10% нь байж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол хохирол. Зөвлөлтийн талаас бол нэг 9881 хүн гэж явдаг байх тийм ээ. Одоо боцшгүй хохиролт нь. Дээрээс нь бол шархдаг цэцээ нийлээд нийтдээ бол 23 мянган хүний хохиролтой ийм болж байгаа. За халхын голын дайнд энэ хоёрыг авч үзээд байх юм бол нийтдээ 75 мянган хүн бол одоо хохирсон, ам хохирсон, шархацсан гэж аваад үзэх юм бол тэгээд түрүүний хэлснээр оролцсон хүн хүчний харилцаа хязгаарлагдмал орчинд болсон ч гэсэн тэр удаан хүргэлжилсэн хугацаа энэ бүх зүйл маань бол ганцхан бидний хувьд биш ерөөсөө цэрэг дайн 20 дугаар зууны та сая хэллээ те 20 дугаар зууны одоо эхний хагас болсон тэр томоохон дайнуудын эхлэл байх юм уу эсвэл бие дааж өөрөө дан гэж үзэгдэх юм уу те тэгээ энэ дайнаас шийдэгдэж чадаагүй зүйлүүд маань дараагийн том дайны гэдгийг тавиад дэлхийн 2 дугаар дайны үр дүнгээр бол дэлхийн ертөнцийн одоо өөрчилсөн шүү дээ те тэр том үйлдвэр зургийг өөрчилсөн ийм үйл явдал. Ийм учраас
бид нар бол одоо бас энэ дээр бол яг тэр дайны дараагаар бол манай ардын сайд нарын зөвлөлийн 39 оны 12 дугаар сарын 9-ний өдрийн тогтоол байгаа байхгүй. Тэн дотор энэ халх голын үйл явдал бол Монголын түүхэнд бол алтан үсгээр тэмдэглэгдэх ёстой юм аа гэж бүр тогтоолоор зааж өгөө. Тухайн үед хэдхэн сарын дараа зааж өгөө. Тэгээд 3 газарт бол 3 хөшөө байгуулнаа гэд заацсан тэр хөшөө маань одоо хүртэлтэй бидэнд бол байж л байгаа. Юу бүр даваа халахын гол тэгээд нөгөөх нь юу сонд байгуулсан хөшөө. Тийм 3 хан уул. Халахын голын хан уул. Хан уул дээр тийм. Тэгэл тэрнээс хойш явж байна да. Дайнд өргөдөгсөд дайнд оролцогчдоос гадна дайны арга гэж нэг том юм. Тийм ээ? Сэтгэл санаа, үндэстэн улсын хэмжээнд энэ чинь маш том одоо дайны бэлэн байдалд орчихсон нөхцөл байдал бол ийм байгаа үстэй. Тий. Дараагийн нэг зүйл нь бол хэлмэгдүүлэлт дайны хажуугаар бас ард түмэнд бас маш том дарамт болж эхэлсэн. Цэргийн одоо гол удирдлагуудыг дайны талбар дээрээс олзолж авч тийм ээ? Өөрчлөлт хийж байсан. Ер нь бол тэр битгийл одоо 1939 оны дайны бас нэг учир битүүлэг зүйл нь бол нөгөө шари буугийн анги тийм ээ? Сургуулийн суман. Энэ сумангийн тухай бас үзэгчд маань сонирхуулж бас тодруулж өгөөч. Сүүлийн үед ямар судалгаа материалууд гарч байна? Яг дайны хажуугаар дайчин гэж яг тэр том дайны хажуугаар янз бүрийн үйл явдлууд бол их л болсон л доо. Тэгээ нөгөө улс төрийн хэлмэгдүүлэлтийн хор уршигчид энд бас л үргэлжилж байсан. Сургуулийн сум бол 5 дугаар сарын 28-ны байлдаанд төрүүлж орсон 6 дугаар март дивизийн шари буужийн дэрвдээ дивизийн дарга байсан тийм. Тэгэд эхний өдрийн тэр тулдаанд бол Монгол Ардын Хувьсгал цэрэг дэрвчи зөвлөлтийн хайрамданд бол очиагүй байсан. За 6 дугаар дивиз очсон байсан. Тэгээд тэр тулдаанд бол бас нэлээд хүнд байдалд орсон. Анги салбарууд бас Японы хүчинд дүрэгдэж бүсэлтэнд орсон. Тэгээд штабаас одоо сурагчтайгаа явж байгаад одоо амир тулдааны талбарт амь үргэлжсэн. Нэг үед бол эх орноосоо урсан янз бүрээр хилдэг байсан. Одоо бол одоо нэр төрийн сэргээгээд одоо тэр тулдаан баатарлагаар амь үргэлжсэн. Анхны одоо амь үргэлжсэн хүмүүсийн дивизийн даргын нэг. За түүний зэрэгцээр 22 дугаар морь орооны асуудал байна тийм ээ. 1930 оны 9 сарын байлдаанд манай ууланд болсон байлдаанд одоо бас дайсны аргагүй хүчинд давтагдаад ухрахтаа бол тэр байгалийн хүн нөхцөлд намаг шаварт бас ганц 2 их бууга оргисон. Иннээс болоод 22 дугаар хорооны удирдлагыг цэргийн хээрийн шүүхээр шийтгэж хороон захирагч Бадарч, консар, цэдий, штабын дарга энэ 3 хүний бол хуулийн дээд хэмжээгээр шийдэх ийм ялгааноос шүү дээ. Тэгээд яг одоо улс төрийн удирдагч штабын дарга 2 нь бол аймгын хөргөдөл бичээд амьд гарсан. Бадарч генерал Зэдэшгүй биш. Бадарч дарга бол одоо Хөвсгөл аймгийн харьяат маш залуу хүн, зоригтой хүн. Тэгээд одоо шоронд гуруулаа сууж байгаад одоо ингээд улс төрийн удирдагч штабын дарга 2 нь өргөдлөө ичээ та одоо өргөдлөө ичихгүй юм уу? Амьд гарсан дээр штэ энэ гэхэд бол надад бол хийсэн хэрэг байхгүй, надад буруу байхгүй. Би өргөдөл ичихгүйгээд буруу араа хөвцсөн гэсэн. Тэгээд тэр чигээрээ одоо тэгээд хуулийн дээд хэмжээгээр шийтгүүлсэн байх жишээтэй бол иймэрхүү үйл явдлуудаас ер нь бол энэ дайн бол Монголын ард түмэнд бол олон талаараа одоо маш хүнд нөгөө талаар баатарлаг эр зоригтой тусгаар толлынхоо төлөө тэмцлийн ийм одоо оргил үе болсон ийм л үйл явдал болсон гэж хэлмээр байна. Энэ дайны үйл явдлыг харахад бол яг таны саяны хэлдэг. Үнэхээр энэ тусгаар тогтнолын үйл явц 11 онд эхэлсэн 21 оноор залгасан энэ үйл явдал үндэсний хэмжээнд эх орон газар шороо гэдэг тэр ойлголтыг бол бүр хүчтэй сэргээсэн нөгөө талаараа тийм ээ. Дайны үйл явдал бол бүр маш хүчтэй. За дайн 9 сарын 2-нд 16-нд гал зогсоосон. Тийм. 8 сарын 16-нд 9 сарын 16-нд. Тийм. Манай уулыг үлдсэн цаана. Цаадалд үлдсэн. Энэ учрын шалтгааны тухай. За. Энэ дээр болж одоо Батбаяр доктор бол өмнө бичсэн. Гэхдээ би энэ дээр яриа. Сая тэр 8 сарын 20-нд эхэлсэн ерөнхий давшилт 23-нд бүслээд 31-нд бол одоо яг Японы нөгөө дивизийг тий 6 дугаар дивизийг бол одоо буцаагсны дараагаар бол Москвад явагдчихсэн тэр дипломат бодлогын хэмжээнд бол 9 сарын 11-нд Япон бол халахын голын зүүн эргээр бол нөмөргийн голоор бол гараад ирсэн. Монгол зөвлөлтийн цэргийн команд бол 16-нд бол одоо тий хариу цохилтыг өгнө гэж бэлтгэж. Энэ хооронд нь 9 сарын
13-аас 15-нд болсон хилцээрээр ерөөсө гал зогсох тухай асуудлыг ярьсан. Тэгээд Батбаяр доктор одоо тэр Японы талын болон Оросын талын материал дээр тулгуурласан. Тэгээ 9 сарын 15-ны одоо 13 цаг гэж байгаа нь Москвагийн цагаар бол манай цагаар бол тийм ээ 18 цаг бас бол гал зогсоох тухай асуудыг хэлэлцээд маргааш нь 16-ны өдрийн 02 цагт Монголын цагаар 07 цагт бол яг байсан байрлал дээрээ зогсож үлдэх цаашаа хөдөлгөөн хийхгүйгээр яг ингээ гал зогсоочж байгаа. Яг энэ үед бол одоо нөхцөл байдал юу байсан бэ гэх юм бол нөгөө халхын голын чинь нөгөө байрлалаасаа болоод Монгол зөвлөлтийн цэрэг бол нааталт нь цааталт нь бол одоо Япон манжийн цэрэг байжсэн учраас яг энэ гэрээгээр тохирсноор бол мань бол нөгөө талд гарчиж байгаа. Ийм л юм болсон яг гэрээгээр бол. Мань бол одоо хилийн цаана үлдсэн. Одоо бол яг халх голын Нөмөргийн голын зүүн талд тий. Одоо юу байгаа шүү. Ингэж л одоо мань бол энэ гэрээгээр үлдсэн. Гэрээ байгуулах Москва дахь үйл явцын тухай жоохон тодруулж өгөөч тэр. Япон зөвлөлт хоёрын хооронд тийм ээ. Тий. 8 сарын 23-нд зөвлөлт Германы хооронд үйл давтлах гэрээ байгуулагдсан гэж. Энэ бол Токиог маш их балмагдуулсан. Юу болчих вэ? Тэг юу болчих вэ гинт тий? Одоо Герман, Япон хоёр холбоотон байдаг. Гэтэл Герман Японд хилдэггүй. Ингээд ар хударгаар нь зөвлөлттэй үйл давтах гэрээ байгуулсан. Токио бол маш их балмагдсан, засгийн газар солигдсон. За тэгээд Москвад сууж исэн элчин сайд одоо Того гэж хүн байсан. Энэ хүнд бол одоо засгийн газар нь үүрэг өгсөн. Дипломат шугамар маш хурдан ярьж энэ гал зогсоох асуудлыг тохиролцоо. Гэт ингээд Молотов Того хоёр Москвад хэд хэдэн удаа уулзсан. За мэдээж Японы талд бол 3 хувилбар байсан төрөн ашиг доктор хэллээ. Гал зогсоох тухай. За ингээд 9 сарын 15-нд Молотов бол тэр Тогогийн хувилбарыг хүлээж аваад 16-ны өдрөөс гал зогсоож байгаа. Тий. Гал зогсоосны дараа 9 сарын 16-наас 23-ны хооронд яг фронт дээр одоо хилцээ болсон. Одоо тэнд одоо дайныг зогсоох, олзлог төстийг солилцох, Японы тал өөрсний одоо бас халхын голын оройнд амь өргөцсөн цэргийнхээ цогцыг буцааж авах. Энэ үйл явдал болсон байгаа. Зүгээр халхын голын дайн маань ингээд 39 оны 9-р сард бас дууссан юм уу гэвэл байлдааны ажиллагаа бол дууссан. Тэгвэл нөгөө одоо Бүгдаанат Монгол эрдэнэс манжигоо хоорондын хилийг шугамыг тогтоох асуудал бол дуусаагүй шүү дээ. Энэ дээр Молотов Того хоёр бол тохиролцоонд хүрсэн. За ингээд дөрвөн талын хилийн комисс бол 39-40 онд Чит хотод Харбин хотод ингээд ээлжилж дөрвөн ээлжийн хурал хийсэн. Тэгээд одоо хамгийн эцэс 40 онд бол Монгол манжигоогийн хоорондын хилийг дөрвөн улсаар одоо тохирч энэ хилийн шонгуудыг босгож ээж ингэж одоо халх голын дайны албан ёсны төгсгөл Монгол үндэстний хувьд нийтээрэн одоо хамарсан энэ томоохон дайн бол халх голын дайн байсан. Энэ бол 20 дугаар зууны Монголын түүхийн судалгаанд түүхчдийн анхаарлыг дотоодын төдийгүй дэлхийн улс орнуудын анхаарлыг бол одоо ч татсаар байна. Илүү их судалгааг шаардж байна. Энэ бол дэлхийн 2 дугаар дайны үүд босгон байсан гэдгийг бол харуулж байна. 2 дугаарт бол монголчуудын хувьд дайн байсан юм аа. Монголын ард түмэн газар нутаг тусгаар тогтнолын төлөө нийтээрэн одоо тэмцсэн их тэмцлийн эхлэл байсан. Энэний үр дүнд бол монголчууд хэдэн жил үргэлжилж байж бие даасан тусгаар тогтнолын статус квогоо тогтоож авсан. Хэдийгээр зөвлөлтийн Японы хоорондын том харилцаа байсан мэт харагдах боловч монголчуудын хувьд бол Монголын газар нутаг дээр өрнөсөн монголчуудын эх орон тусгаар тогтнолын төлөө тэмцсэн тэмцэл байсан гэдгийг бол түүх хөдлөшгүй нотлоноо. Ингээд 80 жилийн босгон дээр халх голын дайныг эргэн харах юм байна.